За сайн байцгаана үзэгчдээ. Пүрүү гараг болгоны 18:40-д сүрдэг архивгүй эрүүл гэр бүл нэвтрүүлгийн удаагийн дугаар эхэлж байна. Тэгээд өнөөдрийн манай дугаарын жочноор хөхөө маань. За тэгээд Төгс жаргал маань. За бачимэг тэ миний бий байна. За өнөөдрийг юу хийж өнгөрөөцгөө сонь сайхан юу байцгаана. За өнөөдөр бас нэлээд ажилттай өдөр байлаа. Тий. За удахгүй бол олон улсын эффект эрхийг хамгаалах өдөр болох гэж байгаа тийм ээ 6 сарын 1 болно. Тэгээ 6 сарын 1-нтэй холбогдуулаад Сухатрийн одоо төв талбай дээр манай томоохон ажлуудаас зохион байгуулагдаа. Тэгээд энэ ажлыг бол нийслэлийн судалгааны хамгийн газар болон харийн агентлагуудаас хамтарч хийдэг байгаа. За ингээд 6 сарын 1-ний бэлтгэл ажилттай холбоотой нэлээд ажлууд хийж хуралдаж ингээд гүйлээ тий. Төгс жаргалын хувьд ямар байв? Чин таван газарт албадл татвар дээр хоригтой албатай зөвлөхүүд тас хүмүүстэй холбож ярилцуулаад тэгээд мэдээнууд оруулах гээл бас нэлээд ажилтай л байлаа бас өөр нэг тендер мендрийн үйл ажиллагаа шалгараа ямар ч нэг мэдсэн чинь л арай алдсан тэгээд зэр санд бид машинаг үчирлээ шүү дээ. За сайхан байна. За миний хувьд бол яг нөгөө нэг сайхан хэвээрээ бүх юм яг явдгаараа өнөөдөр олон жилд ясаар эмгтэй шитэ харих анги дээр сургалтаа явууллаа. Тэгээ бид нөө 5 сарын 28-ны мягмар гарагт эмгтэй шитэ харих дээр их хурсын байрыг тохиолдуулад гэр бүлийн нээлттэй өдрлөг хийх гэж байгаа. Тэгээ өдрлөгийнхөө бэлтгэл ажлыг харагдж байгаа хүмүүс манаас гэр бүлийн хантаа зориул дуу туулн нурлагийн наймрууд бас тэрийг жоохон бэлдлээ. За ерөнхийдөө нэг иймэрхүү бас Эх 7 хоногийн 4 сарын 30-нд хүүхдтэй харих анги дээр маш гэрүүлний нөө. Ер нь гэл 5 сар бол манай байгууллагад бол их ачаалттай жил сар гэдэг. На 5 сар 15 гэл дэлхийн гэр бүлийн өдөр. Тэгэл 6 сарын 1-ний хурсын баяр. Тэг хурсын баяраас чи яалтчгүй нэ Монголд ганц байдаг эмгтээчүүд юм болон хүүхдтэй харих ангиуд дээр яг энэ нэг баяраа тохиолдуулаад гэр бүлийн өдрлөг тэг том сургалт хүмүүжлийн ажиллууд урлагийн тоглолтууд гэд цохоогоо явцдаг. Тэг өнөөдөртөө бол нэг иймэрхүү ажилтай өдөр байлаа. За тэгээ өнөөдөр бол цөмөр хүүхд хамгааллын талаар нэгэнтээ ингээд тийм ээ асрамжийн газрын эрхлэгч бийсэн байгаа. Ер нь бол хүүхдийг яг хаа зүгээр гол санаа маань бол хүүхдийн эрх тийм ээ хүүхд одоо хамгаалал тал дээр бид нар төрөөс юу яг ямар бодлого өрдөв. Энэ төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын хамтын ажиллагаа хэрэг үүдэв тийм ээ. Ер нь бол яг тэнд хүүхдийг асрамжийн газар яг яаж хүмүүжлээд өгдөг юм бэ гэдэг талаар тойрол ярьчих. Гэж бодож байна. За сая төгс жаргал маань цуслангуудын сургалтын суулаа гэдэг хурдлаа л да. Тэгэхээр манай сургалт хүмүүжийн тусгай цогцлбор бол дэрэгдээ бас цуслантай. Тэгээд од гэдэг цуслан байгаа Төв аймагт. Тэгээд тэр цуслан дээр манай эд манай хүүхдүүд аваад бас 100 агаар салхинд ингээд гарчдаг. Тэгэхээр бас багш нар нь тэнд бас л одоо хэцээгээр сургалт хүмүүжийн тусгай цогцлбор маань халамжсан хэмжээ байгуулагчсан 100-ны хугацаанд тэд хүүхдүүд авч очиж байгаа учраас бас 100-ны хугацаанд ямар хөтөлбөр арга хэмжээ үйл ажиллагаагаар тийм ээ хүүхдүүдтэй гоё хөгжүүлэх оролцуулах тэр гой боломжуудыг нэг үйл ажиллагааг явуулах вэ гэдэгт бас багш нар нь чадварчдгийм байгаа юм. Тэгээ өнөөдөр бол нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа нийтдээ нэг 33 цуслангийн бүх одоо бүлгийн удирдагч багш нар тэгээл захирлууд пау буюу одоо хуч нар бол пау тий одоо хорол менежер гэх тий яран зүйч нар сургалч суулж байгаа. Тэгээ тийм учраас тэр юугаа хэлсэн баг та тэгжээс нэг энэ нөгөө халамжсан байгууллага яриа авчихаар үз бас үзэгчд манд гайх болов уу гэж бас тайлбар хийж дэн тий. За хүүхэд хамгааллын үйлчилгээ гэхээр ер нь бол хүүхдийг нэг 2-3 тохиолдолд халамж асуумжийн байгууллага руу шилжүүлдэг буюу төр хамгаалалтанд авч байгаа юм. Тэгээ төр юм уу төр юм? Төр одоо төрийн байгууллага төрийн зүгээс хүүхдийн эрх ашгийг хамгаалж, нийт төрөнд хамгаалж, аюулгүй байдлыг нь хангах үүднээс халамж асуумжийн байгууллага руу бол төр одоо татан авч, тэгтээ төр хугацаагаар бас татан авч ингэж байршуулт юм байгаа юм. За нэгдүгээрт нь бол эцэг эх нь одоо маш одоо хүнд өвчтэй тийм ээ. Ээж ч юм уу аав ч юм уу за тэгээд одоо хүүхдийг харж хандах юм боломжгүй байгаа тохиолдолд тэгээд мэдээж эцэг эх нь одоо хүсэлт гаргаж байгаа ч юм тийм ээ. Энэ нөхцөл байдлыг харгалц үзэж бас ингэж гаргаж байгаа. За төр хамгаалахаар халамж асуумжийн байгууллагад бол хүүхдийг авж байгаа. За нөгөө талаас бол хүүхд эцэг эх нь бас одоо хорих ял шийтгүүлсэн ч юм уу тийм ээ. Ийм тохиолдолд бас хүүхд
хүүхдийг түр хамгаалтанд ингэж авч байгаа. За дараачихан нь бол за үнэхээр одоо эцэг их хоёр нь хоёулаа одоо эцэг их байх үүргээ одоо биелүүлэх боломж байхгүй тохиолдолд за энийг нь одоо шат шатны байгууллагууд үнэхээр хүүхдээ хамгаалах боломжгүй байна гэж ингэж үзсэн тохиолдолд бол төр хүүхдийг одоо хамгаалтанд авч халамж хэмжээ байгууллагад шилжүүлж ингэж бол асрамжилж халамжилж ингэж байдгийн баа. Ийм үйлчилгээ бол үзүүлдэг тийм ээ. Манай байгууллагын хувьд бол ерөнхийдөө нийслэлийн хэмжээнд одоо нийслэлийн бүх 9 дүүргийн засаг даргын захирамжаар хүүхдүүдийг хүлээж авдаг. Мэдээж нөгөө засаг дарга ямар захирамж гаргах вэ гэхэлэр тэр хүүхдүүд гэр орондоо амьдрах боломжгүй те. Эцэг гэх нь аль нэг нь одоо ял эдэлж байгаа ч юм уу. Ер нь ямар нэгэн байдлаар гэртэ амьдрах боломжгүй. Эсвэл бүтэн өмчин тийм хүүхдүүдэд бол асрамж халамжийн төвд асруулахар захирамжийг гаргаж ингэж явуулдаг те. Тэгээд ерөнхийдөө манайх бол 2 төвтэй. Хүүхдийн төв, залуучдын төв гэсэн 2 төв байгаа. За тэгээд хүүхдийн төвд болохоор 4-16 насны хүүхдүүд маань одоо асрамж халамжийн үйлчилгээ авч байна. А залуучдын төвд бол 16-18 насны өсвөр үе залуучууд бол асрамж халамжийн үйлчилгээ авч байна. За тэгээд яг нь ер нь бол хүүхдүүдийн хувьд бол насрамжийн төв гэдэг бол яг гэрн л дээ. Ер нь бол тэндээ амьдрна, хооллно, ундална. Одоо эцэг эхийнхэн оронд бол нийгмийн ажилтнууд өдөр тутмын одоо тэднэрт хайр халамжтай нийгмийн ажил сэтгэл зүйн үйлчилгээ, нөхөн сэргээх үйлчилгээг бол үзүүлнэ. А тэрний хажуугаар одоо бид нар нэг номерт бол ерхий боловсролын сургууль завсардуулахгүй байх. Энэ талаас нь арга хэмжээ авч нөхөн боловсрол олгох. А яг сургуульд явж байгаад ирсэн хүүхдээ шууд сургуульд шилжүүлж суралцуулах гэх мэт арга хэмжээ авч ажиллана. За тэгээд дотооддоо бол ерөнхийдөө хүүхдүүдэд хөгжүүлэх дугуйлан секцүүдийг хичээллүүлдэг. Одоо нөгөө хүүхдэд маань ямар давуу тал байна, ямар авьяас чадвар байна, тэрэн дээр нь толгуурлаж бид нар хүүхдийг хөгжүүлэх, тэрийн хажуугаар хүмүүжүүлэх юм ажлыг бол хийдэг. За тэгээд бидний хамгийн нэг чухал ажил бол сэтгэл зүйн нөхөн сэргээх үйлчилгээ. Яагаад вэ гэхэлэр манайх бол аюу тийм онцлогтой хүүхдүүдийг авдаг. За өмөр бүл төв гэхдээ одоо дандаа ингээд бүтэн өнчин хүүхдүүд аавна гэсэн статустай байгаад бол манайх бол одоо бүтэн өнчин бол тон цөөхөн. За ихэнх нь хагас өнчин, за тэгээд эцэг их нь одоо гэр бүл салсан ч юм уу те ямар нэгэн тийм амьдралын болцоог өгөөс хүүхдээ асраамлах боломжгүй болсон тийм хүүхдүүд ирдэг учраас энэ хүүхдүүдэд эргээд гэр орондоо буцах, эргээд ар гэрт нь нэгтгэх ийм бэлтгэл ажлыг бид нар бас сэтгэл зүйд нь юу яах нөлөөлөх энэ ажлуудыг маш сайн хийж өгөх хэрэгтэй. А нөгөө талаараа энэ ирж байгаа хүүхдүүд маань нэлээд их нөгөө сэтгэл зүйн цочрол авсан тий тарамтанд орсон, хүчрхийлэлд өртсөн гэдэргээ тийм нэлээд сэтгэл зүйн хүнд байдалд орсон тулгымцсан асуудалтай юм хүүхдүүд ирдэг учраас манайх одоо бүх багш нар маань мэрэгжлийн нийгмийн ажилтан сэтгэл зүйч нар ингэж ажилладаг учраас нөгөө хүүхдүүд илүү сэтгэл зүйн нийгмийн ажлын юм ажлуудыг илүү үзүүлэх энэ тал руугаа тий. Монголд одоо нийт ер нь яг юм асрамжийн газар ямар хідэн тийм газрууд байсан бол ер нь тоогоор багцаар нийслэлийн хэмжээнд бол яг одоогийн байдлаар 17 байгууллагын 27 асрамж халамжийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо нэг одоо олон улсын байгууллага маань 2 асрамж халамжийн төвтэй байх ч юм уу тийм ээ. Асрамж халамжийн төвүүд маань дотроо бас төрөлчихсөн тийм ээ. Дан одоо охид эмгтээчүүдийг охтуудыг одоо авдаг тийм эсвэл нь одоо дан одоо хөдлөмөр эрхэлдэг хүүхдүүдийг одоо хөдлөмөр эрхлээд ингээд байж байгаа. Эсвэл дан хараа ингэдэггүй байгаа энэ хүүхдүүд үйлчлэгээ авах гэх мэтлэн ингээд төрөлцөн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тийм. Нийслэлийн хэмжээнд бол 17 байгууллагын 27 асрамж халамжийн төвд нийтдээ нэг 869 хүүхэд одоогийн байдлаар байгаа гэсэн юм тоо байгаа. Тэр ер нь хангалттай тоо юу? Тэр одоо ер нь хүрэлцэхүйц магадгүй өвшөө олон одоо ийм байгууллагад хүүхдүүд хамрагдах хэрэгтэй байтхад одоо өшөө бид нараас ийм төвүүдийг нээх хэрэгтэй. Эсвэл энэ нь одоо яг юу гэж одоо хардсан юм болоо. За ер нь бол халамж асрамжийн төвд хүүхдийг аваач нь гэдэг бол өөрөө бас их хэцүү асуудал байхгүй юу? Яагаад гэвэл Монгол бид чи одоо сая 2-3-4 жилийн өмнөөс эхэлсэн концепцээ өөрчлөлт тий. Хүүхэд төвтэй үйлчлэгээ, хүүхэд төвтэй нийгэм гэсэн бол гэр бүл төвтэй үйлчлэгээ, гэр бүл төвтэй нийгэм болчихсон. Тэгэхээр хүүхэд хичнээн халамж асрамжийн төв дээр очисон ч үлээ гэсэн тэр гэр бүлдэх тэр сайн сайхныг мэдэрч хүмүүжиж өсөх шаардлагатай байхгүй юу? Тэгэхээр гэр бүлээсээ салгаж ийн гэр бүлээс нь салгаж ийн гэдэг тийм ч хүсэл байх асуудал бол биш. Нэгдүгээр тийм байдаг. За хоёрдугаарт бол олон улсын одоо төвшөндөө ч тийм үү асралт гэр бүл энтер гэдэг үйлчлэгээр шилжиж эхэлчихсэн.
жишээ нь одоо эхний нөхөр хоёр нэг одоо сайхан гэр бүл байлаа, нэг хүүхдээ хоёр хүүхдээ байлаа гэж бодоход одоо яг тийм асран чаламж хэрэгтэй байгаа гэр орондоо амьдрах боломжгүй байгаа тийм хүүхдийг гэр орондоо аваад яг ээж авч гэн тэр хүүхдийг хүлээж аваад гэр орондоо байдгаас нь дутахгүй тийм сайхан гэр бүлийн харилцаатай байлгадаг тэр үйлчлэгээр бол шилжээд эхэлчихсэн. Ер нь бол их цөөхөн усл ийм хуарганасан байдалтайгаар тийм хүүхдүүдийг ингээд хатаж аваад төр хамгаалтанд аваад ийм үйлчлэгээ үзүүлж байгаа тохиолдлууд байгаа. За бид бол хараахан Монгол улс тэрнлөө бас бүрэн гүйцэд шилжиж чадахгүй байгаа учраас ямар удаа арга хэмжээг авч ажиллаж байна гэхээр манай одоо сургалт хүмүүжлийн тусгай цогцлбор байна. За дээрэс нь өнөр бүл одоо хүүхдийн төв байна. Хоёр одоо улсын хамгийн том асрамжийн газрууд шүү дээ. Маш олон хүүхэд авдаг. Тэгэхээр энэ одоо байгууллагууд маань үйл ажиллагааныхаа хувьд бол жоохон өөрчлөлт оруулж байгаа юм. Жишээ нь нөгөө гэр бүлийн одоо юу руу оруулдаг хувилбарт үйлчлэгээр оруулж байгаа. За нас насны хүүхдийг ингээ бүлэглээд хэдэн хүүхэд энэ танаа дээр одоо бол жишээ нэг гэр бүл дотор манайх юу яса өнгөрсөн 17 онд нөгөө хүүхд тасрах хувилбарт үйлчлэгийн стандарт шинээр батлагдаж гарсан шүү дээ. Тэгээ ер нь бол энэ стандартыг мөрдөх шаардлагатай гэсэн шаардлагыг бол тавьж байгаа. А тэгээ бид нэр одоо стандартаа хэрэгжүүлэхийн тулд бол яалтчгүй одоо энэ гэр бүлийн хувилбарт үйлчлэгийн шилжих хэрэг гарч байгаа. Тэрний юу хэлж байгаа юм. Тэгэхээр одоо нөгөө хуарангаараа ингээд байсан хүүхдүүдийг одоо гэр бүл болгож одоо манай хэд нэг 10-аас 15 хүүхэд нэг гэр болоод за тэнд нэг нийгмийн ажилтан одоо жишээлбэл ээжийг нь орлоод тий банк тэр хүүхдүүдийг хариуц ийм багштай. А тэгээ тэр хүүхдүүд бол нэг гэр бүл. А тэр дотор бол нэг гэр бүлийн 2 хүүхд байх, 3 хүүхд байх, ах дүү, эгч дүү бүр 6 хүүхд ч байх. Сайхны хүүхд төрөөр тийм ээ. Тийм, өмнө нь бол манайх одоо ингээд насаар нь ингээд бүлэг болгочтдаг байсан. Одоо нэг 10-12 насны хүүхдүүд нэг бүлэгч гэдэг юм уу те. Ингээд яачаар нөгөө нэг гэрээс ирсэн ах дүү, эгч дүү нар бас нэг гэр бүлийн харилцаа, ах дүү, эгч дүүсийн хоорондын тийм халуун дотн нуурсгал бие биенийгээ гэсэн тийм зүйлүүд байхгүй болж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь энэ гэр бүлийн систем их зүгээр юм байна. Нөгөө талаараа хүүхдэд гэр бүлийн хүмүүжлийг олгож байгаа. Хичнээн энэ миний төрсөн дүү биш байсан ч гэсэн бид нэг гэр бүл. Тийм учраас би дүүгээ асрах хөстэй, дүүдээ туслах хөстэй, ах ихчийн үүрэг орол тэнд байх хөстэй. А дүү бол их чахаасаа үлгэр дуурал авах хөстэй. Би дүүдээ зөв үлгэр дуурал өгөх хөстэй гэсэн тийм хүмүүжлэг хүүхдүүдэд бас нэг талаасаа олгож өгч байгаа. Нөгөө талаас одоо нөгөө хуучин бид нар бол одоо манай хоёр энэ том асрам газар бол ийм хуарганасан одоо 100 хүүхдтэй 100 гаруй хүүхдтэй байсан шүү дээ. Тэгжихэд бол яг хүүхэд амьдралд бэлтгэхтэн айгүй муу байсан. Ягаад гэвэл нөгөө нийтээр нь ингээл тоогооч хоолыг хийгээд өчтдөг. Угаалгын газар хувцсыг өгч хувцас угаалгачдаг. Тэгээ нөгөө хүүхд бол бэлэн хоол идэл бэлэн угаацсан хувцас авч аваач өмсөөл ингээл явж идэг гэсэн бол одоо гэр гэртээ угаалгын машинтай болж байна. Өөртөө хувцас угааж ин тэнд ахыг чинь дүүнэрх хувцсыг угааж ин тэддэг тэддэг өдр хувцас угаана гэсэн одоо нөгөө ажил үүргийн хуваарь хүртэл тэнд гарч ирж байгаа байхгүй юу. За тэгээд одоо ер нь манай одоо бол яг өнөөдрийн байдлаар бол яг гэртээ хоол хийж идэх боломж хараахан бүртээгүй байна л да. Яг гэвэл одоо манай тэр 100 эдэн хүүхдүүд чинь ингээд 16 хүртэлх насны хүүхдүүдээ нэг 8 гэр бүл олгочиход байгаа одоогийн байдлаар бол тэгээд бүх ингээд өрөөнүүдийн яг гэр бүлийн системээр унтлагын өрөөтэй, том өрөөтэй, зочны өрөөтэй, тэгээд телевизтэй, телевизээ үзэх хүмүүс гал тооны хэсэгтэй одоо тэндээ бол ингээд хоол хийх боломжтой юм болгож байгаа. Гэтэл одоо нөгөө манай төсвийн байгууллагууд чинь те ямар төсөв байгаа вэ? Яг энэ асар хүүхд тасрах хувилбарт үйлчлэгийн стандартыг хэрэгжүүлэхэд бид нэр ямар хөрөнгө мөнгө шаардлагатай хэлээ те. Тийм төсөв байхгүй учраас бид нэр өнгөрсөн 100 одоо сайн дурын ажилтнууд Гонконг, Сингапураас одоо 100 болгон ирж манай хүүхдүүдэд одоо хөгжлийн хөтөлбөр явуулдаг тэр хүмүүс маань ингээд хандив цуглуулад тэгээд хүүхдүүдийн өрөө бүр бүгднийг нэжлэх юм гэр бүлийн загвартай болгож өгсөн. Бид нар бол төсөөс нэг ш төгрөг гаргаагүй. Тэгээд одоо тэрэн дээр болохоор биднэрт гэр бүлүүдэд нөгөө цахилгаан хэрэгслүүд дутуу байгаа байхгүй юу? Тийм болохоор бид нар яг гэртээ хоол хийж идэх хараахан одоохондоо боломжгүй байна. Гэхдээ ер нь бол энэ 19 онд бүрэн хэмжээнд гэр бүлийн хөлбөрт үйлчлэгээр үгээ шилжсэн байна гэдэг зорилт тавьчаад байгаа. Сайн дураар цогцолчихсон. Нөгөө гал тогоонд хийцэн бэлэн хоолоо авчраад гэртээ ингээ бүгдээр ширээний тойр сууж байгаа идтий. Гэрэндээ аягүй дуртай хүүхдүүд. Яг ингээ нэг гэр бүл шиг бүгдээрээ гоё тойр сууж байгаа. Ахын нэгчэн нөгөө хоолоо аяглаад тэгээд ингээ тойр сууж гаад хоолоо иддэг байхгүй. Тэгээд зарим нэг одоо улирлын амралт болохоор бид нэр гэр гэрт нь ингээ нөгөө материалуудыг нөгөөд
өдрийнх нь хоолны материалуудыг хувааж өгөө, тэгэр гэртээ хоол хийж иддгийг. Тэрэндээ аягүй дуртай хүүхдүүд би төмсөй арилгана, би гурлаа зурна, өнөөдөр манайх тийм хоол хийм итэр гэд. Тэгэхээр нэг энэ гэр бүлийн өрсөлдөлтөө маш том маш том өрсөлдөлт. Тэгээ өнөр бүл бол өнөр бүл төв маань бол ерөнхийдөө энэ л бүрэн шилжчихсэн байгаа. Яг одоо цогцлбор дээр бол харахан төсөн мөнгө өнөө шалтгаалаад юм байгаа бол өнөр бүл төв дээр бол маш төрөнд одоо улсын хэмжээний байгууллага учраас юу хийгээд тэгээд одоо гэр гэртээ яг хоолоо хийж иддэг. Сая одоо манай төгсчэр хиний маань ярьдгаар одоо эдний яг үйлчлэгийн саяны одоо ирсэн бүх үйлчлэгийн өнөр бүл дээр бол нэвтрсэн багт. За тэгэхээр одоо улсын хоёр том энэ асрамжийн байгууллага маань энэ лөө шилжиж байгаа талбадуулаад үлдсэн одоо тэр 27 байгууллагын 17 байгууллага 27 асрамж халамжийн төвд бол ерөөсөө энэ үйлчлэгээрөө Монгол улсын стандарт батгц учраас орчихсон байна. Сайн байна, сайхан байна. Би яг хөтэ миний хувьд бол асрамжийн газруудтай маш ойр ажилладаг. Нөө яг л хэлж байгаа хүмүүсийн мань хүүхдүүд бол ихэнх нь асрамжийн газрууд байдаг шүү дээ. Тэгээд тийм. Танаас төгсөн би очсон. Хэдэн онд чөлөө хоёр хүүхд авч ирсэн маа. Нэг эрэгтэй багш гаргаж ирж өгвөл би өөрөө аваад өөрөө авчиж өгдөг байхгүй юу? Гэр бүлийн 16 оны 3 сард санагдаад байна. 11 сарын талархлын мэри өдрөл чөлөө дээ. Би жоохон охин авч явж ирсэн. Тэгээд танаа байрмаар бол над их гой санагдсан. Хүүхдүүдийн орчин нөхцөл их дулаахан. Би бас өнөр бүлтэй хамтран ажилладаг. Өнөр бүл бас их тийм хүүхдийн орчин нөхцөл их сайтай. Тэгэх өнөөдөр зөвхөн гол санаа маань юу гэхээр бид нэр ингээд хүүхд бол асрамжийн газар төрөх гэж ин дэлхийдэр өсөх гэж ин дэлхийдэр бол ирээгүй шүү дээ. Хүүхд бол аав ээжийн хайранд халамжинд ингээд өдөр болгоны сайхан жаргалыг мэдрээл аавараа гоё үнсүүлэл ээжтэй эрхлээл тэгэл тэр сайхан орчинд хүүхдөр амьдрах ёстой. Гэхдээ харамсалтай нь бид бол тэгж чадахгүй байна. Ээж аавын буруу одоо тэр нэгэнтээ алдаж ин дэлхийн хүмүүсийн буруу муруу зэмлэл буруу сайхан хаашаа. За яг нь нийгмийн энэ талаас сэрэмжлээсээ залуу гэр бүлүүд ялангуяа өнөөдөр ээж болж байгаа эмэгтэйчүүд аав болж байгаа залуучууд маань үр хүүхдээ хажуудаа элэг бүтэн байлгахын төлөө тэмцэж эхлээсээ тийм гэдэг санаагаар өнөөдрийн агуулгыг хийж байгаа юм аа. За нөгөө төгөр бол утгахгүй ингээд Монгол улсад 6 сар 1 ингээд хүүхдийн баяр. Хүүхдийн баяр маань бас том агуулга нь хүүхдийн эрхийг хамгаалах өдөр шүү дээ. Тийм ээ, тэр утгаараа бид нөгөө тал сэдвэр ярилцаж байгаа шүү. За дээрээс нь зүгээр яг хуу бид нөгөө түрүүн би танаахан асрамжийн газруудтай хойрхон ажилладаг гэж хэлсэн. Тэгээ манай хоригдж байгаа эмэгтэйчүүдийн маань нэг эмэгтэй маань өнөөдөр мөрөөдлийн захлаа авдаг гэсэн. Тэгээ нэг эмэгтэй маань болохоор яг хүүхэд нь өнөр бүл асрамжийн газар гэдэг юм. Өдөр 4 настай эмэг шиглэн билүү юм билээ. Тэгээ нэг эмэгтэй маань захталтаа өчтөр бачимг уншаад те хэнсэн нөгөө сүглэг маань захтал байгаа. Тэгээ нэг эмэгтэй маань болохоор би гараад одоо хүүхдээ асраад сайн ээж болоод дээрэс нь ингээд ядарч гудамж талбай тэнд зорон гэргүй байгаа хүүхдүүдэд туслах юмсан миний хүүх миний одоо охиныг сайн асарж байгаа өнөр бүл асрамжийн газрын хүмүүс шиг би бас эргээд тэр одоо улс орондоо нийгэмдээ юм сайн үс бүтээх юмсан гэсэн тийм хүсэл эрмэлзэлтэй мөрөөдлийн цагтл байгаа юм. Тэгээ нийтдээ нэг цагтлууд маань нэг 40 гаруй эмэгтэйн цагтл ирсэн. Тэгээ эмэгтэй төр хангатар бол 7 эмэгтэйн 12 хүүхд өн аг одоогийн байдлаар асрамжийн газруудаа дархан Эрдэнтед Улаанбаатар хотын 5-6 асрамжийн газар. Тэгээ яг оо мэдээж их хур 2 тустай байна гэдэг бол маш хэцүү. Тэ миний зүгээр боддог бодол юу гэхэлээ асрамжийн газрууд бол үнэхээр сайн. Монголд байдаг асрамжийн газрууд бол би сэтгэл хангалуун байд. Бритэс, Өнөр бүл тэгэл одоо юу Бадамжин хоо гэдэг. Бүх асрамжийн газрын захирлууд ялангуяа одоо тэр юуны ханы материал байдаг асрамжийн газрын хөвлөө сонгоорхон дүр хамчотын хүүхдээ. Оо зөв би түрүүхэн уцаар ярьж хагаад. Кристина. Биш Кристина биш. Ээж нь нөгөө нэгсэн сүгнгэрийн амралтын газрын эмч байж хагаад захирлаж байгаа. Тэ өөрөө нөгөө насрамжийн газрын нэс нэг их юм өгдөө штэ. Гэр бүлэрээ тэр асрамжийн газрыг ажилуулдаг. Улсын төсөөс биш өөрөөсөө ногоо тариад ногоо тарьсан мөнгөнөөс орлогосоо тэр асрамжийн газар ажилуулдаг. Айгуу тийм гоё халуун дулаан гэр бүлийн гихмичлэнгээр ийм сайхан асрамжийн газрууд байгаа. Гэхдээ бид хэдснээ хүүхдийг аюулгүй орчинд амьдруулж чадж байгаа гэсэн ээжийн хайр ихийн харийг бол юу гарч нөхөж чадахгүй тийм. Миний зүгээр бидний нэвтрүүлгийн зорилго бол ээжүүд маань эмэгтэйчүүд маань аавууд маань хүүхдийнхээ төлөө одоо юу гэдэг гол зүйл маань архинаас. Ерөөсөл манай судалгаанд манад одоо хамрж байгаа хүмүүс ерөөсөө актын согтуурсны улмаас гэмт хэрэгт холбогдож тэгээд эсвэл бол ээж байх эрх эцэг байх эрхээ асуудал хүүхдүүд нь асрамжийн газар очиад байгаа. Тэгээд бид нар бас яриагаа бас энэ тал руу танаа жишээлбэл одоо байгаа хүүхдүүд түрүүн нь ярьж байхад танаа хонслогтой гэсэн шүү дээ.
нөгөө архинаас үүдэлтэй гэр бүлийн салдаас үүдэлтэй хөөгдүүдийг ингэ. Би бас ер нь асрамжийн газар гэхээр л зөвхөн бүтэн үнчил гэж ер нь нэг боддtiin байна. Сайн ингэ ярьж явж байгаа та. Тэгээ сайн ярих та бүр юм өөр төрлийн бас маш олон хөөгдүүд байдгийг тий сайн л одоо би бараг мэдчихэж штеп. Ер нь одоо хамгийн том шалтгаан бол яг л энэ л болоод байна л да. Ирж байгаа хүүхдүүдийн ерөөсө 60-70% нь дандаа гэр бүл нь архины хамааралтай. Архинаас болж эцэг их нь одоо хоёулаа архинд орсон хүмүүс байна. Архинаас болоод гэр бүл салсан хүмүүс байна. Тэгэл ерөөсө л энэ архины улбаагаар хэн охирч үлдэж ийн вэ гэхээр эцэс сүлд нь хүүхдэл ерөөсө тэр цолиос болж үлдэж байгаа байхгүй юу. Тэгээ одоо энэ сүүлийн 4-5 жилийн байдлаар бол нийт хүүхдүүдийн 60 орчим хувь нь дандаа ардаа ээж нь юм уу аав нь юм уу эсвэл ээж аав юм хоёлаа байна. Яасан бэ гэхээр дандаа архины асуудлаар цөөн тоон нь бол одоо нөгөө ял эдэлж байгаа юм уу те өвчний улмаас ч юм уу ингээд хүүхдээ асрах чадваргүй болсон тийм хүмүүс байна. Ихэнх хувь нь бол дандаа архины хамааралтай. Ерөөсөө архичин болцсон эсвэл нөгөө хогийн цэг дээр одоо юм төгөл тэгэл тэрүүгээрээ өдрийнхөө архийг аваад уучдаг хүүхдээ ачуудаа дагуулж явж байгаа л согтоод ундаг хүүхдэн тэнд уулж байгаа л цагта аваад ингээд хамгаалтанд авсан. Ийм л хүүхдүүд ирж байгаа. Тэгэхээр үнэндээ бол энэ Монгол улс гэдэг үнэхээр энэ архинд бол арай л дэндүүж явж байна. Тэгээ энэний золиос нь одоо хүүхд болчих гэдэг л хамгийн айгүй харамсалтай асуудал байгаад байгаа байхгүй юу? Тэгээ одоо энэ хүүхдүүдийг хүүхд бол айгүй хөөрөх штеп. Нөгөө нэг сэгсгэрч гисэн ээж минь сэнгийч гисэн гэрмэн гэж те. Дандаа ээж аврууга тэмүүлнэ. Ээж юу н хизээ ирэх бол ээжтэй минь яриулаад өгөөч. Ээж ирнэ гэж юм те. Хүүхдтэй ингээд хотлоо хэлнэ. За маргааш очин нөгөөдөр очин. Тэгээ ирэхгүй. Нөгөө хүүхдөө илхээ эмтэртэл хүлээж байгаа байхгүй юу? Ээж аваагаа. Тэгээ бид нар түрүүн нөгөө гэр бүлийн өдөр гэдээ ярьлаа те. Жил болгон бид нар гэр бүлийн өдрөөр хүүхдүүдийнхээ эцэг гэхэд өрлөг агуулад нэг өдөр хүүхдтэйгээ хамт байгаа ч. Ирээд яг энэ орчинд нь хүүхдтэйгээ хамт байгаач. Хүүхд чинь ямар орчинд амьдарч байна? Юу сурч мэдчихээн? Өмнө нь ямар байсан? Одоо таны хүүхд ямар болж вэ гэдгийг ирж ингэж үзэж хараач гэдэг. Эцэг эхчүүд иртیں۔ Ер нь бол тодорхой хувийн ирнэ. Саяны гэр бүлийн өдрөөр бол 20 гаруй 30-аад ээж аав нар ирсэн. Тэгээд хүүхдтэй хараад бас нэг талаараа тэр хүнд бол бас нэг сэтгэлийн дэм болж өгч байгаа байхгүй юу. Миний хүүхэд энд ийм сайхан сураад хөгжөөд те ингэчихэд би яах ёстой вэ гэдэг нэг ухамсарыг бас тэр нэг талаасаа эцэг эхчүүдэд өгөөд байгаа. Нөгөө талаасаа манай энэ эцэг эхчүүд юунаас олж өгнө гэхэлэр ерөөсөө мэдлэг байхгүй. Энэ хуулийн дээр ямар заалт байдгийг. Эцэг их ямар үүрэг хариуцлагатай юм. Би одоо хүүхд төрүүлсэн юм чи хүүхдийнхаа хүнд би ямар үүрэг гүйлэх юм. Тэрийг ерөөсөө мэддэггүй. Тэгэхээр энэ ерөөсөө мэдлэг байхгүй, ухамсар дорой, тэгээд энэ архины хамаарл ийм асуудлаас болоод энэ хүүхд эцэс үлдэнэ гэж хохирч үлдэж байгаа. Тэгээд бид нар бол манайх одоо хууль эрхийн ажилтнтай, сэтгэл зүйчтэй, нийгмийн ажилтнтай. А яг гэр бүлийн өдрөөрөө бол яг эцэг эхчүүдэд зориулсан хуулийн мэдлэгийг бас өгөн. За та ийм их хүрхтэй шүү. За одоо зөрчлийн хуулиар хэрвээ та хүүхдийнхээ эрхийг зөрчсөн, хүчрээл дарамттай төртүүлсэн ийм байх юм бол та ийм хариуцлага хүлээх юм байна гэдэг. А нөгөө талаас нь сэтгэл зүйч бол одоо ганцаарчилсан зөвлөгөөг бас өгнө. Тэгээ хүүхдтэйгээ та ингэж харилцах хэрэгтэй. Хүүхд чинь одоо энд ирээд сэтгэл зүйн байдал нь ийм байна. Та бас ингэх хэрэгтэй гэдэргээд тийм сэтгэл зүйн зөвлөгөөнүүдийг өгнө. Анх ингээд ирсэн хүүхдүүдийн эцэг эхчүүд аяггүй тийм айхтар хүмүүс иртэн штэ уурлаал бухимдаал баг би хүүхдээ зүгээр ингээд аваад явж ихтэл миний хүүхдийг цагдаа авчраад л одоо аваа явцсан тий би ер нь хүүхдээ ингэж асрамжийн газарт өгье гэж би ер нь бодоагүй өдрөл тэгээ яваа явандаа бид нар нөлөөллийн ажлуудыг хийнэлдэ ирэх болгонд нь сэтгэл зүйч уулзсан нийгмийн ажилтан уулзсан хүүхд нь өөрөө бас тэнд нөгөө тасаад хүмүүжээд ингэж байгаа болохоор би ингэж тэгжин өдрөл ээж аваа нөлөөлнө тэр нөлөөллийн ачаар нөгөө ээж ав бол арай гайгүй болно. Юу нэг одоо ингээл 2-3 жил амьдэрсэн хүүхдүүдийн ээж аав бол нэлээд гайгүй ухамсартай, төлөвшөлттэй тий. Би одоо бас амьдралаа өөрчлөх хэрэгтэй юм байна. Өөрөө өөрийнхөө төлөө, хүүхдийнхээ төлөө, ирээдүйн амьдралынхаа төлөө би зүтгэх хэрэгтэй юм гэсэн ухамсартай хүмүүс ч одоо бас байна. Тэгээ ингээл харахаар яалтчгүй ингээл уг шижин бүр нөхцөл суурь нь нөгөө гэр бүлийн боловсрал руу яалтч хөтлчихэд байгаа юм л тийм. Энд дээр нөгөө комитег уншчих би эхлээд. Аа за. Ингэсэн байна. Сүүлийн үед залуучууд сэтгэлийн хөдлөл гэр бүл болж ямар ч үүрэг хариуцлага төлөвлөлт байхгүйгээс гэр бүл маш ихээр салж, залуухан хүүхдтэй эмэгтэйчүүд маш их болж байна. Энэ нь хүүхэд өнчрөх, хүчрхийлэлд өртөх нэг том шалтгаан болж байна шүү гэнэ. Энэ бол толц гэж хүний комитег.
Тэнгэс хуурын яалтчгүй гэр бүлийн боловсрол руу хөтлөөд байгаа байхгүй юу? Нөгөө хизээ тэгж ярил нөгөө хүүхдээ төлөвлөж гаргах хүртэл тийм ээ би бэлэн үү? Гэр бүл маань бэлэн үү? Эдийн засгийн хувьд чадвартай юу? Сэтгэл зүйн хувь бэлэн болсноо уу гэж хүүхдээ төлөвлөж гаргах хүртэл тэр л алдаа тагаа ухраас л ингээд хүүхдүүд маань хохироод л тийм ээ гэр бүлийн боловсрал байхгүй байгаа дээр одоо сайн хэлж штэ яг нэг хууль эрх зүйн наад захын мэдлэг байхгүй байна энэ гэдэг чинь хууль эрх зүйн мэдлэг байхгүй гэр бүлийн боловсралын наад захын ойлголт байхгүй учраас хүүхдүүд нь нохроод байгаа. За нэг талаасаа ингэж харж байна. Нөгөө талын том хүчин зүйл байна. Энэ бол яалт ч нийгмийн эдийн засгийн хүчин зүйл. Ядуурл байна. Энэ одоо эдийн засгийн тэ энэ янз янзын савлгаанууд байна тэ юмны үнийн өсөлт хөөрөлт байна ажилгүйдэл байна ерөөсөө тэ энэ бүхэн бол яалт ч энэ хүүхэд гэр бүлийн энэ тулгамдаад байгаа асуудал төр бол суур дэвсгэрүүд нь болж өгч байна. Одоо ажилгүй орлогогүй байгаа хүн тэгээд архины хамааралд орсон хүн ерөөсөө татж авахд үнэхээр хэцүү байна. За гэхдээ бол гараад ингээ сайхан юу гэдэм бэ? Хүүхдээ хизээгээр уул нь бол халамж асмжинд дүнд 2 жил хүртэл хугацаанд бол байлах юутэй хугацаатай байхгүй 6 сараас 2 жил хүртэл. За гэтэл Монголын нөхцөлд яагаад байна гэхээр 2 жил байхгүй насан туршдаа хүүхэд халамж асмжинд дүнд байгаад байгаа юм. Яагаад халамж асмжинд дүнд байгаад байгаа юм бэ гэхээр нөгөө гэр бүлтэй байх хэвээр хүүхэд чинь гэр бүлд нь аваачаад өгч гэхээр л гэр бүл нь одоо нөгөө энгийнээр хилүүлдэг бэлтгэгдээгүй одоо бүр юугаар хилүүл одоо нөгөө анхны нөхцөл байдлаасаа дордсон эсвэл анхны нөхцөл байдалтайгаа байгаад лагаа учраас хүүхдийг нь буцаагаад одоо өөх боломжгүй байгаа учраас олон жилээр төрийн одоо хамгаалтанд байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр ахаал нөгөө ар суур гэр бүл рүү н очоод үзэхээр нөхцөл байдлын үнэлгээ хийгээд буцаагаад одоо хүүхдээ авах дээр ямар асуудал байна гэхээр ерөөсөө сайнээ тэр дурдсан ажилгүйдэл ядуурл хамгийн том шалтгаан архины шалтгаан. Тэр тусмаа ээжүүд, эмэгтэйчүүд одоо архинд одоо дандах юм уу тийм ээ? Архины хамааралтай болох асуудал болвол маш их сүүлийн үед газар авч байна. Тэгээд энэ нь эмэгтэй хүн иллюутэйгээр эрэгтэй хүнийг утгах юм бол тэр архинд тасалтай болох нь бүр одоо хүнд хэлбрээр бүр тийм ээ? Ингээд бүр тонтож байгаа байхгүй юу? Эрэгтэй хүнийг бол бас архинаас гаргах хэмжилгээнд явуулаач юм ингээд бас тодорхой хэмжээ сугалж аваад ич болж байгаа бол ээжүүд эмэгтэйчүүд нөгөө юу тийм дээ нэг дасан зогсох тэр тасал чадвар энэ гэдэг нь бас илүүх юу байгаад аа архины хамаартал болоод байгаа юм бол асуудал байгаа. За хүүхдээ авах боломж байна уу? Байна. 4 жил одоо манай байгууллага дээр би одоо санаачлаад нэг хөшлийн үнцгээ төсөл хэрэгжүүлээд 30 өрхтөө ажилласан юм л та. Зорилттой бүлгийн өрхтөө. Тэгээ энд бол 28 одоо өрхтлөгөөсөө ийж санамсаргүй байдлаар 108-ын дуудлагаас ингээд түүгээд авсан юм л та. 2-3 дуудлагатай ийм гэрлүүдийг сонгож аваад эмүүлчлэгийг үзүүлээгээд. Тэгээ ихтэй тэгсэн чинь ерөөсөө санамсаргүй байдлаар сонгосон чинь 28 нь яг өрхтлөгөөсөө эмэгтэй ороод ирсэн байсан. Тэгэхээр өрхтлөгөөсөө эмэгтэйчүүдийн хүүхдүүд бол илүүтэй бас нөгөө хүүхдээ хүчрхийлэх хүүхд хамгаалал үйлчлэгээний шаардлагатай байна гэдэг нь харагдаж байгаа юм. За нөгөө одоо 2 хүн нь бол өрхтлөгөөсөө аавнаар ороод ирчихсэн. Тэгэх юм те ийм байдалтай байсан. За энэ дундаас нэг одоо залуухан гэр бүлийг бол аваа тэр төрийн одоо суур үйлчлэгээнүүдэ бүгдийг хүргээ те чадахч нэгэрэ ололсын байгууллага төрийн бас байгууллага аж ахуйн нэгжүүдтэйгээ хамтраад туслаад дэмжиж ингээд өгсөн. Бид ерөөсөн 8 сар л ажилласан. За ингээд ма 2 хүүхэд нь манай гэргээ таламж асмжинд төв байсан. 2 хүүхэд авсан. Тэгэхээр энэ юуг харуулад байна гэхээр одоо үнэхээр амьдрий болгоё гэж зүтгэх хичээх тийм ээ ийм одоо гэр бүл байвал нь туслаа дэмжээд ингээ ажиллаад өгөх юм бол бас буцаад элэг бүтэн амьдрах гэр бүлэрээ байх ийм нөхцөл боломж 100% байгааг л ингээ харуулчих. Тэгэхээр гэр бүлүүд рүү айгүй чухал чиглэсэн ажлуудыг хийх шаардлагатай байна. Хуулиар одоо үүрэг хүлээсэн хамгийн одоо анх шатны нэгж төрийн үйлчлэгийг үзүүлж авах хэрэгтэй байгууллага маань бол хамтарсан баг л да. Хамтарсан баг байна. За мэдээч одоо бид орлого яах вэ? Үүргийн гэр бүл хүүхд залуучдын төвшлийн газар, нийслэлийн одоо гэр бүл хүүхд залуучдын төвшлийн газар бид орлого яах вэ? Тийм ээ. Бүх талаас нь тэр нөхөн сэргээх хүчтэй сэтгэл зүйн үйлчлэгээ хүүхд хамгааллын хариу үйлчлэгийг үзүүлэх тал дээр бол хамтраад ажиллаж байгаа. Яа сэтгэл жоохон өвч шүү. Чи нэ дөрөвхөдтэй юм чи ингээл тэр хүүхдүүдийг ингээл ээж аав нь янз бүр ботсон чи би бол үнэхээр сэтгэл имзгэлж ийн угаасаа аливаа нийгэм чин гэр бүл тэ хамгийн жижигт нэгч гэр бүл нь ажиглалтайж тэр гэр бүл дотроос хүүхдүүд ирээдүүд өсөн том одоо бойдчиж ингээд гэтэл энэ гэр бүл маань өөрсдөө бүр арх гэдэг зүйлээс болж үр хүүхдтэй юм байталтай болгоод үнэхээр одоо шийдэл өөр юу байж болох вэ гэдгээс айгүй юм бодож ин л энэ төрийн яалтчгүй бодлого үнэхээр орж ирэхээс өр аргагүй энэ архитектийн эсрэг одоо бүр төрийн бодлого бүр маш чанга хатуул юм орж иржээ чинь тэгэхгүй хүн өөр өөр авч татах чадахгүй хэмжээнд аль хэдийн очих нь батлагдаад үр дүнд нь хүүхдүүд яаж охроод харж ахтал айгүй сэтгэл имзэглэж байна миний бодлоо одоо энэ саяхнаас нөгөө зөв тусгал гэдэг аян
чагтагийн байгууллага шүү дээ. Тэр их атайхан санагдчихж байгаа. Яг тэгвэл бид нар ч угаасаа л нөгөө хүүхдийн толон шүү дээ. Тэгэхээр эцэг их насанд хүрэхэд хүүхдээ ямар үлгэр дуурайл, ямар одоо мэдрэмжийг төрүүлж, ямар юу өгсөн. Яг тэрүүгээр л хүүхэд л яг тийм л болж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо тэр нөгөө айныг ингээд нийгэм даяараа бүр ингээд айгүй өндөрт гаргаж ирж ингээд хүмүүсийн ухамсарыг айгүй өөрчлөмөр байгаа юм. Тийм. Сая нэгтээ нэг нэгтээ юм боллоо. Би нэвтрүүлэг эхлэх гэж дэлгүүр ороод усахх гээд тэгсэн 9 настай, 10 настай нэг хүү 6-7 настай эмэгтэй дүүтэйгээ дэлгүүрт орж ирж байна. Тэгэл дүүн айгүй хөөрхөн хаа надаа чихэр аваад баа юутай мөс юутай чихэр аваад өгөлтөө, өштэй чихэр аваад өгөлтөө гэдэг. Ах нь өстө томрч байна. Мөнгө гарч чаддгүй шүү дээ. Тэгэл мөнгө тисгээдгүй шүү. Тэгэхээр юм ярих гэдэг. Мөнгө гарч чаддгүй шүү. Тэгэл дүүдэн чихэр авч өгч. Тэгэл тэрийг хараад байгуу гоё баярлалаа. Ягаад ч юм хүүхдүүд бол өөр айгуу гоё цагаан те. Юу гэсэн ямар ч би нөгөө өнөр хүлээсэн хүүхдүүдтэй бол жил болгон жилд 2-3 удаа нэмгдэж тойрох хангадаар аваад очино. Дөнгөж төрсөн хүүхд нь аа хураал нөгөө ээжийн жирэмсэн бахт нь эмт төрх хөмлөгдөөр хөргөж өгөөл нь сонь тохиолдол үү. Тэгэл нэг нас хүрэхэд нөгөө хүүхд нь нөгөө асанжин газараа авчиж өгч байгаа байхгүй юу. Тэгэл нөгөө хүн маань ингээл өссөөр ингээл өдрө өдрөөр өсөж байгаа юм. Тэгэл намайг л ганцхан ихтэй хүн амьдралдаа бараг л цөөхөн ихтэй хүн харсан нэг л би байхгүй юу. Тэгэл юу нэвс. Тэгэл баян гэрэл нөгөө ээждээр наавал очив. Сүүлдээ нөгөө хүмүүс намайг аава гэдэг болол. Тэгэл хүмүүс гайхаад чи яагаад хүүхдээ ингээл асанжин газар өгчтэй юм бэ? Манай гүмсгөөг одоо тий сүйд би нөгөө хүүхдээс айгаад за нэр хүүхдийн сэтгэл зүрхэнд ингээд бүр том толгой бүлдэчих үлээ тий ингээд. Гэхдээ би ингээд үгүй юу очиж хардаг байхгүй юм. Багш нар руу нуцтаа за манай хүү яаж нөгөө хүүхд маань яаж нэ гэдэг. Заримдаа айгуу сахилах готно. Айгуу том том зөрчлөө сая гаргасан сэтгэл эмзэглүүлмээр. Тэгэл тэр бүрийг бодохтаа би боддtiin. Бошуухан ээж мэж нэрэд авчаасаа гэл тий. Гэтэл нөгөө нэг хүүхдээ аавн гэхлээр нөө стандарт бас байдсан байх штэ. Ажилтай гэр бүлтэй байдаг тэгээд энэ бүгдийг нөгөө хорхос судлагч байгаа хүмүүс нь тэр болгон хангах чадахгүй байна. Чадахгүй. Тийм. Тэгэхээр энэ дээр жоохон уян хатан байгаад зөв миний санаагаар бол яг хуу ээжд нь бошуухан шиг өгөөд цааших өргөжлөх процесс нь айгүй тийм сайн хяналттай байж өгөх зүгээр байна. Тэгэхгүй бол нөгөө хүүхдийн сэтгэл аюу эмзэглээд өө ээж маань гарцсан мөртлөөс ирж авахгүй байж тээ намаг гэд. Тэгмүүд нөгөө ээжтэй гомдох гомдлоороод ичих байхгүй. Тэнд байхдаа аавна гэж өө айгүй их очихлоор л үнсэл үлгэл айгүй хайртай гэдэг төсөн гарч ирэнгүүтэй хүүхд ч айгүй хантаа штэ. Намайг одоо авахгүй байх гэдэг тийм гомдол нэг хүүхд төрж байгаа юм. Тэгээ би энэ дээр бол бодtiin тэр жоохон нөхцлөө сулруулад хяналтаа сайжруулад ээжт нь аавуудт нь өгчөө үл яасан болоо гэж бодотдах юм. Тэ ямар байсан чи би дараа нь ярид. Юу бол яг нэг номерт одоо хүүхдийг салгаж асрамжийн газар лөө гэдэг тэр нэг номерыг барьмааргүй байгаа юм. Аль болохоор л гэр бүлтэйгээ эцэг гихтэйгээ тэнд одоо хичнээн амьдрал хийцүү хичнээн одоо боломжгүй байсан ч гэсэн тэр ээжийн хайр гэр бүлийн тэр халуун дулаа уур амьсгалыг юугаарч нөхөхгүй штэ. Тэгэхээр хамгийн эцсийн шийдвэр бол асрамжийн газар гэдэг юм ийг л сонгомоор байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо зүгээр нэг гал унтраах маягаар биш те. Өнөөдөр хүүхд хүчрхийлэлд өртлөө энэ хүүхдийг гэр бүлээс нь салгахчих юм бол энэ ингээд дуусчих юм шиг ингэж ерөөсөө асуудлыг шийдмээргүй байгаа юм. Яг энэ хүүхэд гэр бүлдээ байх цаашид энэ ээжтэй энэ аав хүүхдээ асран хамгаалах чадвар байна уугүй юу? Энд хүүхд амьдрах нөхцөл боломж байна уугүй юу гэдэг дээр нь үнсэлжиж хүүхдийг тэр гэр бүлээс салгаж хамгийн эцсийн шийдвэр асрамжийн төвл баймар байхгүй. Тэгтэл одоо асрамжийн төв маань юу болж хувирсан бэ гэхээр 60-70% нь л одоо эцэг гихтэй ээж автай ээж ч юм аав ч юм уу хин нэг байдаг. Тэгээд бүр нарийн ингээд судлаад үүсэх юм бол хүүхдээ асран хамгаалах чадвартай л хүмүүс. За тэгэхээр халамж нэг 3 юм байгаа. Нэгдүгээр халамж асуумжийн төв хүүхдийг шилжүүлэхийн тулд хин нэгэн дуртай наваачаад өгчдөг асуудал бол биш тийм ээ. За одоо бол процедур яаж айж байгаа гэхээр 108-ийн дуудлага дээр за мөн одоо хороо халамжийн хорооны одоо хамтарсан баг бусад одоо аж ахуй нэгж байгуулах ч юм уу эргэнч байна уу ингэж мэдээлэгдээд хүүхэд энд ийм нөхцөлтэй байна гэд мэдээлэгдсэн тохиолдолд бол хуулиараа тухайн хүүхдийн харьяаны одоо хамтарсан баг нь дүгнэлт хийж байгаа. Дүгнэлт буюу одоо нөхцөлөлийн үнэлгээ хийж байгаа. Нөхцөлөлийн үнэлгээгээр тэр эрсдлийн төв шинж тогтоож байгаа байхгүй юу? Амь насанд нь одоо тий аюултай юу гэдэг. Тэгээд тэр эрсдлийн төв шинж гурван янзаар гардаг.
Эрслийн төвшин өндөртэй, дунд зэргийн бага эрсдэл багтай гэж. Эрслийн төвшин өндөртэй буюу одоо хот дуудлага, хот кейс гэж бид нас ярьдаг юм л та одоо халуун буюу одоо амь насны эрсдэлтэй гэдэг ийм одоо дүгнэлт гарсан тохиолдолд энэ одоо хамтарсан багийн шийдвэрээр хүүхдийг халамж хэсэмжээ төвд шилжүүлэх гэдгийгээ тухайн одоо харьяаны дүүргийн ха засаг даргад уламжлаад засаг дарга нь одоо захирамж гаргасан тохиолдолд ингэ явуулж байгаа. За тэгэхээр энэ одоо процедурыг айгүй тийм одоо юу тийм дээ. За нэг нүгөө хэлэхэд зарим тохиолдолд бол одоо амарчлах, хэлбэрчлах гэдэг юм уу те. Асуудлаас цухтах гэдэг юм уу. Юмыг айгүй хурдан шийдэж байгаа харагдаж хүүхдийн халамж хэсэмжийн дүүрээр явуулаад эцэг эхийг нь одоо бас эцэг эх байх хэрхэн хасаад ч гэдэг эсвэл нэг архины эмчилгээнд явуулаад ч юм ингээд шийдчихэд байгаа бол тохиолдлууд байгаа. Энийг бол нуухгүй. Гэхдээ бас дийлэнх нь бас тийм бишээ, тийм ээ. За ийм тохиолдол бол байгаа. За нөгөө талаас халамж хэсэмжийн төвд байгаа хүүхдүүдийг ар гертэнд ажиллаад тэр миний төрөний хилээд идэх шиг 2 жил хүртэлх хугацаанд халамж хэсэмжийн төвд хамгийн урт таа штэ. 2 жил ээж аваасаа тустай байна гэж бодоод үзтээ, тийм ээ. Яг уу халамж хэсэмжийн байгууллагууд маань амралтын өдрүүдэд, баярын өдрүүдэд гих мэтлэн бол нээлттэй байдаг л та. Ингээд нөгөө эцэг их нь очоод уулзах, тийм ээ. За зарим тохиолдолд бол ажлын өдрүүдээр бас хүсэл тавиад үнэхээр одоо гадагшаа доцогшоо явах ч гэдэм үү, тийм үү, хөдөө гадаа явах ийм тохиолдол байна ч гэдэм үү, нэг ийм асуудалтай болвол хүүхдтэйгээ уулзах гэхэд тэр болгон цааргалаад авахгүй шүү дээ. Энд чинь одоо хүүхдийг одоо эргэжлөөг нь хасч тэнд ингэж байлгаад байгаа асуудал биш. Төр хамгаалтандаа л авчаал үйлчлэгээ үзүүлж байгаа болохоос биш, тийм ээ. Эцэг их нь хин ч гэсэн чөлөөтэй уулзах. Тэгэхээр халамж асуумжийн төвд байгаа тэр хүүхдүүдийн ар гертэ маш сайн ажиллаад буцаага тэр хүүхдүүдийг ар гертэнд иргэн нэгтгээд тэгээд дараагийн хүүхдүүдийг ингээд авчих хэрэгтэй байхгүй юу? Энэ хэрэгсэл нь хэрэгтэй юм уу? Ирцэг борсно. Би одоо санаа зовоод асуух гэж байгаа зүйл юу гэхээр ээж нь аав нь ингээд одоо тусгаарлаад хүүхдийн асуумжинд өгслөө нөгөө аав ээжнээс та цаг хөхөө хэллээд албадын эрсдэнд явуулдаг гэл тэр нь очиод энэ дээр бид нэг жоохон шийдэл гаргаад уулын яриад байт юм л да. Нөгөө өрхөн амжилгааг дэмжих төслөгээ түрүүн чи ярьжсэн бас тэгээд дэлхийн зүүн гэл байгууллагод бас тийм төслүүдтэй байдаг. Тэгээд нөгөө гол зүйл нь янз бүрийн ингээд сургалт хүмүүжлийн ажлууд хийдэг, аавын ухаар болох гэдэг. Тэгээд нэг зүйл дээр очиод бүх юм норчдаг байхгүй юу? Энэ юусэл архин дээр очиод архинаас гараагүй аавд одоо ямар ч гоё юм яриад гоё ойлгуулаад тэгэл нөгөө аав нь ойлгож ойлгож байгаа л зуу татаал бүх юм байна. Эргэл хурч юм. Тэгэхээр энийг бид нэгдүгээр яг хуу миний нөгөө нэг одоо бодоод байгаа зүйл юу гэхээр бид нар бол олон жилийн турш цэцгийг усалсан байна. Гоё цэцэг гэдэг мань хүүхэд тийм амьдралаас гарцгаад үржимс цэцэг. Тэрг бол төр сайхан усалт юм байна, арчилт юм байна. А бид нар тэр цэцгний үндс нь бол ерөөс энэ хугацаанд бараг л хайцсан юм шиг санагдаад байна. Үндс гэдэг нь бол аав ээж хоёр нь. Аав ээж хоёр нь архиугаа бохирдсан амьдралтаа ингээд одоо нүдээ сохлуулна гэдэг юм уу чадваргүй болсон. Энийн төр харангуут аа энэ чадваргүй болсон юм байна гэж цэцгийг нацлаад үндс нь хайцлаад тэр угаас ойлгомжтой шүү. Хүний нүдэнд гой харагддаг бол ямар ч амьгүй. Тэгэхээр одоо бид нар бол хэрвээ боломж байвал ингээд тэр хамтраад танаа төр байгаа хүүхдүүдийг одоо яа тийм сайн нь бичингүү өдөр нэг оны өмнө дэлхийн зөнгөн нэг спонсоршип босгох хуралцсан шүү дээ. Тэгсэн би асаа тэрний талаар ярих гэж одоо хүүхд мөхд өргөж аваад байсан тий. Тэр шиг тэр хурдаа суугаад чимгээр нь ойлж мөлөөд нэг хүүхд шууд ингээд одоо спонсор болчихж байгаа байхгүй. Сар болгоо одоо тодорхой хэмжээний мөнгө төрөг өгнө гэл. Чийлүүл манай асамжийн газар дэсэн трийг дөөрэ гал тий. Дөөрэн хата хайшаа бас санааг нь одоо тэднийх одоо өхнө үхгүй юу. Гэтэ сайн үе сайн очих хөл байх л та. Хэрэв аав нэг бол яг тиймэрхүү байдлаар ингээд нөө ивент тэтгэгч нарыг бий болгоол тий. Одоо танах тийм өдрлөг хийгээл тэн дээрээ ингээд хүмүүсээр тэр хүүхдүүдийн ингээд насан туршид нь ингээд 18-9-наас чи хитнээс үтлэнэ. 16 ялаа 16-аас ямар ч дэлхийн зүнгийн тэр өвч айгүй нөгөө нэг айгүй гадны хүмүүс одоо монгол хүмүүстэд туслаад байгаа биш одоо монголчууд өөрсдөө хүмүүстүүдээ монгол туслая гэдээ тэгээд тэр чинь өөрөө бас яг гэр бүлээс нь салгахгүйгээр сар болгон одоо тэр өгсөн мөнгөний нэр энэ сархаа би хийх юм шүү сар болгон тэр мөнгөний одоо юу яахгүй гэр мөр хий нэгд нөхгүй яг тэр хүмүүстэд тэр байгуулга өөрөө хариуцлагатайгаар яг аваачиж ингээд зөрүүл зарцуулаад ч юм ингээд яг тэр нь айгуу тийм зүв ирүүл бас ингээ нэг шийдэл олдоод ингээ хийгдэд явж байгаа шүү дээ бас. Тэр бол асуужийн хөвгдөл биш шүү. Биш. Нүг гэртэй байгаа хөвгдөл. Тэгээ ийм үйлчлэгээ үзүүлээ. Дэлхийн зам бол одоо яг та олон улсын байгууллагууд хөвгдөл чиглэж байгаа Монголд байгаа байгууллагууд бол дийлэнх нь гадны санхүүжилтөд хөрөнгө оруулалттай үйл ажиллагаа явуулж байгаа. За ихэвчлэн санхүүжилт босгохтой бол яг иймэрхүү чиглэлээр тэр тусмаа гадныхнаас одоо хөрөнгө санхүүжилт босгоод хөвгдүүдэд хандив тусламж хэлбэрээр үйл ажиллагааг бол явуулж байгаа тийм ээ. За Монголд одоо бол баг 15 жил үйл ажиллагаа явуулсан Кристина Нобелийн хөвгдөлийн сан гэх төрийн бас байгууллага ааштай олон улс
байгуулсан бас байгууллага. Тэр байгууллага бол 15 жилийн туршид одоо яг над ярьж байгаа үйлчлэл гэж хөргөж байгаа тийм ээ. Сар болгон одоо хүүхдүүдэд одоогийн байдлаар бол тэтгэмжээ нэмсэн байлээ. Сар болгоны 60 сая төгрөгийн санхүүгийн шууд дэмжлэг. За тэгээ сарда нэг удаа яг хүүхдүүдтэй уулзаал эмч мэмч одоо тэр юу шаардлагатай бүх үйлчлэгийг үзүүлэл тийм нийгмийн ажилтнууд нь сар болгон гэрээр нь тойрж очиж үзэл одоо энэ одоо бол энэ төрийн бас байгууллага буюу олон улсын энэ байгууллагаас бол үйлчлэг авч байгаа 1000 гаруй гэрүүл байгаа. Зөвхөн нийслэл биш булган одоо 100 хараа антер гэдэг бас ингээд 5-6 орон нутгуудтай нийлээд 1000 гаруй ийм бидний одоо хэлж ярьсанаар бол нөгөө ядуу эмзэг бүлгийн тийм зорилттой гэдэг энэ гэдэг бүлгүүдтэй ажиллаж байгаа. За төрөө жилийн миний нөгөө 30 өрхтөй ажилласан гэдэг чи одоо гэрсэн нөлөө хөвгтэй сантаа хамтарч тэдний үйлчлэгийг явьж байгаа. Тэгээд дахиад бас давхар хүчтэй хэлтүүртэй байгаа. Ийм айлууд бол ажиллаж байна. Одоо энэ жил бол 60 болгоод өргөсгөж байна. За тэгээд ийм олон улсын байгууллагууд зөвхөн нэг санааг би аягүй сайн дэмжиж байгаа юм. Яг одоо саяны та хоёрын ярьдаг дээр дэлхийн зөв гадны хүмүүс Монгол хүмүүстэд туслаад ингээд сар болон фонд үүсгээ тодорхой хэмжээнд төлөв үзүүлэлт явьж хахад яагаад монголчууд бид өөрсдийнхөө хүүхдэд сар болгон тодорхой хэмжээний тийм ээ тэр айлыг одоо тэгээд тэр дэлхийн зөв чи Кристиано Роналдын санчаа ерөнхийдөө шаардлага тавьдаг нь бол хамгийн ингэж дээ хүүхдийн тэр нөө эрхүүдийг хангах тэр хамгийн одоо анхаарч сануулгын агаар сар болгон ерөөсөө хүүхдийг үздэг хүүхдээ өвтгж уу дааруулж уу тийм ээ юм байна уу хичээл сургуулийн хэрэгсээ завсартуулахгүй байх хэрэгтэй хичээл сургуулийн явж явах хэрэгтэй тийм ээ хөгжлийн дугуйлан секцүүдэд юм байна уу сар болгон хүүхдээ ирээд харахад ядаж хоол ундны тижэл ямар байсан асарга ямар байсан гэдэг харагдчихж байгаа штэ ийм учраас нөгөө нэг амьдралд нь бас тодорхой хэмжээний жоохон дэмжлэг болж байгаа ийм одоо санхүүжилт энэ дэмжлэгийг алдахгүй тул эцэг эхчүүд хүүхдээ тасралтгүй сургуульд явуулж гэн тийм ээ нөгөө зорилттой тал ингэдэг ийм үйлчлэнүүд байгаа зүгээр хамгийн чухал гой санаа тэр монголчууд биднээс яагаад өөрсдөө нэгдээд энэ гаднаас ингэ санхүүжилт босгож орж иж байгаа шиг бид яагаад өөрсдөө энэ фонд босгоод өөрснийхээ тэр хүүхдүүд тийм ээ тодорхой хэмжээний дэмжлэг болж болдгүй а гэхдээ энийг бол хит хавтгайруулж бас ингэж зүгээр ингэ тийм хоолыг бэлдэж үж байгаа юм шиг ингэж бол өгч хэрэггүй. Яг л одоо тэр шаардлагуудтай яг л нийцүүлсэн тийм хүүхдтэд ямар нэгэн үрчлэл үзүүлээгүй байх ёстой. Сурч боловсрох эрхийн хөндөөгөө байхтай, эрүүл аюулгүй эсвэл мэнд амьдрах тэргийг хангасан байхтай, хоол хундлах гэсэн энэ юмнуудыг хангасан тохиолдолд бол гэр бүлүүдэд тодорхой хэмжээний дэгтээ тэрий чинь бас дуртай гэр бүлүүд нөхгүй шүү дээ, тийм ээ. Үнэлгээ хийн, мэрэгжлийн хүмүүс дүгнэлт гаргаад энэ гэр бүлүүдээр яг юм тусалцаа шаардлагатай байна гэсэн тохиолдолд үзүүлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бас байж болох бас нэг гарцыг харсан ийм одоо шийдэл тийм. Гэхдээ аль болох яг зүгээр би хувь хүнийхээ зүгээс ч гэдэг юм уу маш олон одоо гэр бүлүүд хүүхдүүдтэй ажиллаад үцхэд бол Монгол улс одоо халамжийн 76 төрлийн үйлчлэгийг үзүүлж байгаа шүү дээ. 76 төрлийн үйлчлэгээ бодоод үзлээ. Хамгийн ихнийх нь л нөгөө нэг өрхлөхөөсөн 3 ба түүнээс дээш хүүхдтэй эцэг гэхэд 270 сая төгрөг өгөхөөс эхсүүлээл тэ улиралтай нэг удаа. За тэгэл нөгөө цалинтай ээж хөтөлбөрөөс эхсүүлээд хүүхдийн мөнгнөөс эхсүүлээд за хөшлийн бэрхшээлтэй иргэний гэдэг. Тэгээд хагас бүтэн өнчний тэтгэмж гэдэг ингээл маш олон тэтгэмжүүд байдаг да тийм ээ. Энэ бүгд чинь нийлээд 76 төрлийн тэтгэмж үзүүлж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид энэ тэтгэмжүүдийг ингэж одоо би бас халамжийн газар дээр энэ төр санал тавиад байдаг байхгүй юу. Тэр одоо ажилгүйдлийн тэтгэмж за дээрэс нь одоо за ажилгүйдлийн тэтгэмж тэмцэс яшиг гэдэг ихэд тэд амжиргаа дэмжих янз янзын тэтгэлэг юмнууд бол маш ихээр өгөгдөж байгаа. За тэгэхээр тэр хүмүүсийг энэ одоо юугаар авч байгаа шиг энэ ягаад олон улсын байгууллагууд утга чеклист хийж болохгүй гэж тийм ээ. Та ажилд орохын тулд сургалтанд хамрагдсан уу? Дүүрэг болгон дээр хөдөлмөр халамж хилцээхэн байгаа, хөдөлмөрийн хилцээхэн байгаа. Өөр өөр төрлөөр мэрэгшиг ивэл бэлэн боломжтой байгаа тийм ээ. Та тийш нэг удаа хандсан уу? Ажил идэвхтэй хааж байгаа юу? Үгүй юу тийм ээ. Энэ сар тодорхой хэмжээнд ядаж 2-7 хоногч байсан ажиллаад ингээд орлого олж ирсэн үгүй юу? Энд төр гэдэг дээр яг тэр халамжийн нийгмийн ажилтнууд аягүйх ажиллаж ингээд чеклдэг энэ төр байх шаардлагатай байгаад байна. Тэгээ нэг нүгөө хэлэхэд бол яг зорилттой бүлгийн өрх гэр бүлгээд яваад очиад нөхцөлөдлийн үнэлгээ хийгээд хороотой нэг төр бид хамтарч ажилладаг байхгүй юу? За тэгээ очиад яг ямар үйлчлэгээ төрөөс авч байгааг чеклэхлээр халам тэр төрөөс бүх үйлчлэгийг тэр хүмүүс авч байгаа. За тэгээд нэг нүгөө хэлэхэд миний сарын цалин 750 сая төгрөг. Надаас илүү орлоготой айл хүртэл байна. Тэгэхээр энэ одоо халамжийн энэ системийг тийм ээ ингэж одоо хямлтгүй. За тэгээд дээрэс нь ингэж нэг нь од нэг хүүхдэн төрийн одоо Кристиано Роналдо хамрагдж байл ч гэдэг тийм ээ. Эсвэл нөгөө хүүхдэн дэлхийн зүүн хамрагдж байгаа ч гэдэг тийм. Гэх мэтчлэн халамжийн мөнгө энэ одоо ивент тэтгчдийн мөнгө энэнгээр бас нэг амьдрах аргаа болгочихсон юм гэрүүлүүдээс байгааг нөхгүй. Тийм учраас бид хэрвээ одоо энэ халамжийн энэ олгож байгаа мөнгөн дээр хүртэл чеклс тавих хэрэгтэй. Хүүхдээ 20 сая төгрөг өнөөдөр яг хүүхдэдээ зарцуулагдчихэж байна уу? Тийм ээ. Хүүхдийг хөгжих, өсөх, эсвэл мэнд амьдрах тэр оролцох эрхийг хангахт нь зарцуулагдчихэж байна уу? Эсвэл тухайн гэр бүлийн сарын амжиргаагаа зарцуулах одоо зөвхөн хөргөхтэн зарцуулагдчихэж байна уу гэдэг дээр бид бас чеклэс тех шаардлагатай л гэж бас
Хараад ойлголоо, ойлголоо. Тэгвэл одоо чеклэл чеклэл явчихлаа. Гэхдээ өөртөө зүгээр энэ бол санаачтай тийм яг хөө мэдээч. Би бол мөнгө нь байгаа бол иргэдтэй өгөөсөө л гэж бодож байна. Тэр яг хөө Би амтрал түлхээрээ сэрэгчтэй. Тэр жоохон жоохон мөнгө яваад байгаа шээ. Шийдэл Европ шийдэлтэй ингээл одоо хүүхдийн мөнгө авахын тулд. За би өөрөө амьдралаараа жишээ татъя л да. Нэг хүүхэд 250 франкийн сарын тэтгэмж авдیں۔ Аха. Нэг хүүхэд ч гэсэн Монгол мөнгөөр хэдэг? Монгол мөнгөөр нэг 800 гаруй мянган төгрөг. За за. Сард. Тэр яг манайх шиг улсаас бүх хүүхдүүд нь өгөх юм уу? Бүх хүүхдүүд. Ямар ч хүүхдийн тэр ямар ч цензур байхгүй. Ганцхан цензуртай. Тэрний өгсөөр эцэгхэн татвар төлсөн байх хэрэгтэй. Оо. Тэгээ бид нэр бас яг хоо шавцаар гэдэг болсон бас буйныг буйныг гэх юм уу юу гэх юм. Аа. Тэгж авчлаа. Хүүхдийн халамж бол яг үнэхээр хөндөө бол тэгж хүрдгэлэн байна. Гэтэ Монголтай адилхан одоо тийм юу байхгүй шүү дээ. Тадмын. Хэмжээ одоо. Үргэлжлэн орлого морд тийм байхгүй. Төрөөсөө тийм байхгүй. Бүх хүүхдэд өгнө. Тий. За тэгээд нэвтрүүлэг маань яг хоо бид нар нэг хүүхдийн хүмүүжил асрамжийн газар гэдэг нэртэй ярьсан учраас бид нарт жоохон шийдлэрхүү тийм нэг тийм зүйл байгаас л гэж бодож байна л да. Аа. Тий. Яг зөвхөн товчхон товчхон зүгээр нэг яг энэ тал дээр одоо чаашд яавал дээр вэ гэж бодож байна. Окей. Шийдлүүдээсээ ярилцъя гэж юм шүү дээ. Тэгье. За шийдлүүдээ ярилц. Энэ яагаас яавал одоо асрамжийн газар хамгийн түрүүнд угаасаас баг би аяг өндөр хөв сансад ер нь аяг шоконд орлоо. Архинаас үүдэлтэйгээр асрамжийн газар руу очиж байгаа хүүхдүүд баг 76 гүснө тий. 70 гараа 60-аас 70 гүтж асар өндөртө очирс. Ерөөсөл бид нэр архины эсрэг одоо энэ бүр төрөөсөө бодлохоор энэ архитлтыг яаж зогсоох боломжтой вэ гэдэг дээр бүр судалгаатай бүр маш том аян өнөлт гэсэн ийм л асуудал шийдэх юм. Асуудал шийдэх юм. За хөөгөөд үү. За архины асуудлыг нэгэнт хэлцээ учраас би дараагийн нэг гарцыг бол хэлэх гэж байна. Энэ бол гэр бүлийн боловсрол, дахин гэр бүлийн боловсрол. За баярлалаа. Хөөгөөд. Миний хувьд болохоор ерөөсөл энэ гэр бүлтэй одоо угаасаа нөгөө хүүхэд чинь гинтл ингээл ийм хүүхэд гараад ирчин гэж байхгүй шүү дээ тий. Тэгэхээр тэр гарч ирж байгаа үндэс суурь болж байгаа гэр бүлийн юуг л айгүй сайн тэрнтэй ажиллах одоо төрийн бус байгууллага бүгдийнхнийх нь хүчийг л тийшээ зарцуулмаар байна. Тэрнээсвэл бид нар хүүхдтэй нэг гэр бүл рүү хөрвүүлэх гээ. Гэр бүл рүү хөрөх үйлчлэг л илүү харин тэг гэр бүл рүү хөрөх үйлчлэгийг илүү болгомоор байна. А тэгэд гэр бүл болохоос нь өмнө тэднийг аюул сайн төлөвлөлт тусрах тэр бүр анхан шатнаас нь хиймээр байна. Нөгөө ингээл би түрүү хэлсэн шүү дээ тий нэг гэр бүлийн 6 хүүхэд хүртэл манад байна шүү дээ гэд. Тэгээд эхнийхээ хүүхдийг үнэхээр би хэрэгцээг нь хангаж чадахгүй байгаа бол дараагийн хүүхдийг төрүүлэх ёстой юу буюу гэдгийг бодох хэрэгтэй. Цалгуу болж байна тий. За за ингээд ямар ч байсан хүүхд хамгааллын талаар бол нэгэн төрөөс нэгэн олон зүйлсийг хийдэг ч гэсэн бас тэр болгон хүртээмжтэй байдгүй юм байна. Тэгээд эцэст нь бол яг хүүхд гэдэг бол асрамжийн газар амьдрах хөстө биш ээ. Хүүхд бол аав ээжийнхэн дэргэд байх хөстө. Тэгээд энэ асуудлыг шийдэхэд тулд архитектыг бид нэгдүгээр зогсоох хэрэгтэй. Хамгийн чухал зүйл бол ажилгүйд ядуурлыг нийгмийн хэмжээнд шийдэх шаардлагатай гэж бодож байна. Дээрээс нь гэр бүл төлөвлөлт, тэр гэр бүлийн хүмүүжил, гэр бүлийн боловсрол гэдэг бол маш чухал юм байна. За өнөөдрийн нэвтрүүлгийг анхаарал үзсэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн 7 хоногийн 4-р өдрийн програмын 18 цаг 40 минутаас эргээд уулзцгаая. Төр баяртай үзэгчтэй. Бай бай.